Hi, за би 8 сарын 14 өнөөс 8 сарын 18-ны хооронд 4 хоног Бээжин офцод ирсэн. Бээжин хотод зөндөө шопинг хийлээ. Зөндөөч гэж ер нь хурган шопинг хийсэн. Тэгээд та нарт авсан зүйлүүдтэй харуулъя гэж бодлоо. Тэгээд яг ханаас авсан, хэдэн төгрөгөөр авсан. Тэгээд яаж харагдчихагааг нь хуваалцаад, тэгээд яг хэрвээ одоо би хятадын тэгээ H&M-ийн одоо Zara-гийн ч юм уу те сайт нас нь энэ баануудыг олж чадвал линкийг юм чигсэн дор description хэсгээр нь байршуулчихъя. Хэрвээ таалагдсан зүйл таалагдсан хувцас байх юм бол дард жаруул бас авч болно шүү. Юунаас эхлэх вэ? За яг шопинг хийсэн дараалсаа эхлэе. Хамгийн эхлээд би өөртөө эмэг авсан байгаа. Тэгээ эмэг нь болохоор би ингээд зүүцэн байна. Энэ аягүй сонирхолтой эмэг. Нэг болохоор би нөгөө Wanda гэдэг нэртэй дэлгүүрээс гоё чимэл зардаг. Тийм лангуу нас навсан ийм мөнгөн эмэг. Тэгэд энтэн хаар энтэн цагаан. Тэгээ ингэ зүүхээр энтэлтэй хаар эмэг зүүцэн энтэлтэй цагаан эмэг зүүцэн юм шиг. Ийм цагираган эмэг авсан байна. Тэг би энэ цагираган эмэгтэй айгүй дуртай. Ямар ч үе зүүж олон. Тэг би гэрээсээ эмэг үрдээсээ гарч чаддггүй. Би энэ талаараа зөндөө ярьж байсан. Тэг нэг бөгж авсан байгаа. Би ойр айгүй мөнгөн бөгж аваад байгаа. Ийм сүлбэрэн зүүний юутай. Тэг ингээ энэ уранда ингэ зүүчдэг. Таны эмэг энэ хоёрыг нийлээд 330 орчим юанаар авсан. Монгол мөнгө рүү шилжүүлэхээр за нэг 150 мянга 160 70 мянган төгрөгийн орчим юм уу? Ингээд би бас өмнө нь авсан мөнгөн бөгжнүүдийг харуулъя. Нэг ийм бөгж байна. Энэ болохоор анар чулуутай. Нөгөө нэг хумхаа ордон дээлтэй чулуу гэсэн. Энэ болохоор Moonstone сарны чулуу хүсэл биелүүлдэг мийлүүлдэг. Энийг болохоор би Shangri-La-гийн хоёр давхарт ордоо гэдэг нэртэй юм лангуун дээрээс 81 мянган төгрөгөөр авч ийсэн. Тэгээд би ордоогоос бас нэг эмэг авсан байхгүй юу? Тэгсэн чинь өрөөс нь алгуулчихсан. Ийм цагираг. Ямар сонирхолтой. Тэгээд ийм бас ийм сүлбэрэн зүүний нэг ийм өрөөсөө эмэг авсан. Сөөлжлөө зүучдэг. Энэ амар гоё юм бил. Тэгээд энийг Монголд байхдаа авсан болохоор тэг ийм сүлбэрэн зүүтэй эмэг хараад бишээ бүгж хараад тэгээд тэр бүгжийг бас авсан байгаа. За дараа нь би Вандагийн заара орсон. Заараагаас хамгийн эхлээд би өмөд авсан байгаа. За ийм өмөд байна. Тэгээ ингээд нэг хоёр ийм том кармантай өнгөн амар гоё гад тийм карго пантс. Размер нь болохоро евро 36 эрдэмэрийн өмөд байна. 390 буюу бараг 200 сая төгрөгөөр авсан юм байна. Тэгээ энэ өнгө амар гоё өмөд лээ. Дараа нь болохоор заараагаас юу боллаа? А заараагаас нэг топ авсан бас цагаан. Дутуу ханцуутай юм шиг, ханцуугүй юм шиг. Зүгээр юм ямар ч бичиггүй юм топ авсан. Энэ болохоор 65 яваан юм байна. Тэгээ 30 40 мянган төгрөгөөр авсан юм байна. Эл Резмер. Ингээ заараас хийсэн шопинг дууссан. За дараа нь Адидас руу орсон. Би өнгө нь гоё ногоон самба авмаар исэн баггүй юу? Тэгээ ногоон самба Адидаст байгаахаа гэж одоод тэгээд Бээжингийн Ванпужин гэдэг амар урт том шопинг юм стрит юм бэлээ. Бүх брэндүүд байдаг. Гэхдээ H&M байгаагүй. Zara байсан. Тэгээл нөгөө нэг luxury брэндүүд байсан. Ийм газель авсан байгаа. Энэ нэр нь болохоро газель индор гинэ. Ийм нэртэй. Тадаа. Энэ материал нь юм даавуу биш, илгэн биш. Ямар гэх юм бэ? Тэгээ энэ дээрээ ингээд сайн харуул. Adidas-ийн ингээд нөгөө лого нь original-ийн лого мого ингээд 3D-гээр байгаа. Одоо энэ үсгийн болохоор юм хоёр өрөнгөтэй. Улны юм. Нэг болохоор би 909 буюу за 500 сая төгрөгөөр авсан юм байна. Тадаа. Ногоон самбад ихтэй амар гоё юм билээ уу. Тэгэд бас юм цагаан үдэстэй ирд юм билээ. За энэ худалдаа болтондоо бол аягүй сэтгэл хангалуун байгаа. За энэ ардаас H&M-ээс аягүй их авсан. За H&M-ээс эхлээд танилцуулъя. Ийм хөрхөн мал авсан. 70 80 ён байсан баха. 40 сая төгрөг. Аа хөрхөн гэдэг тест. Өмсөж харуул. Ийм хөөрхөн ягаан өнгөтэй малгай авсан. Энийг одоо хавар намар өвөл өмсөндөө. Би амар шинэ ягаан өнгөсөй болсон мөлий орд. За тэгээд H&M-ээс ийм хар цам авсан. Бас ямар ч юм бичиг бичиггүй. Тэгэл ийм юм шинэ овон товонтой дэр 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 гэдэг юм шиг. Ягаад хажидаа харим тавихаар ингээ өнгөн өрчлөгдөж байгаа юм биш үү? 199-ээр авсан баха. Бараг 100 мянга орчим юм уу? Дандаа хүүдийн өмсөө залхаад тэгээд иймэрхүү госол цамцтай болмор санагдсан. Яг гэрээсээ зүгээр ингээл хувцсны шүүгээс энийг авал даавар намар цамаг өмнөмсүүл ингээл гарахад амар гоё байгаад байхгүй юу? Тэгэд энтэй адилхан бас юм ноосон юм яг бас юм цагаан биш.
жоохон юм сүүн цагаан гэх юм уу, гашилтан сүү шиг ийм цам тавсан. 299-ээр авсан баха. Бараг 150 мянган төгрөгөөр. Энэ бас амар гоё. Бас ямар ч сүнжид юм бичиггүй. Тэгээ доошо одоо энэ ирзэний юм сул, яг юм сул өмс тем шиг харагддаг. Тэгээ нас амар гоё. Дээгүр нь гоё мөнгөн гинж мэдтэй зүгээр айгүй гоё харагдчихлээ. Бас нэг өмд авсан. А энэ өмдгийг би заараас авсан юм биш. Бампужингийн заараа орсон юм байна бас. Энэ бас яг нөгөө өмнөхтэй ер нь төстэй өнгөтэй. А гэхдээ ямар ч тийм юу байхгүй. Карма марма байхгүй. Улт. Тэгээд ийм юу доороо судалтай, доогоор судалтай. 399-өр гэдэг чинь баг 200 мянган төгрөгөөр авсан байна. Энэ өмдөгтэй амар гоё өмдөлсөн судал нь амар ихтэйхэн. Аа тэгээ хамгийн сүүлд нь ийм хар юутантай цам цавсаа. Миний бодлоор яг миний шүүгэн заавал байх ёстой хувцснуудын нэг гэвэл ийм сарл юутантай цамд цахилгаантай гол нь тэг хар юутантай цамд цахилгаантай. Харин яг юутантай цамц ингээ амар гоё цогцчдаг юм болгон дээр тэг ялангуяа ямар ч бичиггүй тий надад сарл нь байгаа. Тэгэд яг юун дээр ч юмсан амар гоё амар хөрх ингээ цэвэрхэн харагддаг. Тэгэд ийм хартай бас болсон. Бас эйжент дэмээс авсан. Бас ямар ч логогүй. Энийг болохоор 129 буюу бараг 100 мянган төгрөг авсан байна. H&M дэмд ер нь яг юм аа basic basic гэсэн шиг тийм логогүй, тийм утсанд амар их хөлээ. Одоо сүүлд нь дахиад нэмээд юм танилцуулчихъя. Энэ нь юу вэ гэхээр Kai гэдэг клийн энэ t-shirt хүүди идэг газарнда бэлэг ирсэн. Гуутын доторхын нэгэ гаргаад үтсэн цаа. Ингээ амар хөрхэн ингээд ингээд савлцсан байсан ороо мөгшөд нөөний KFC-ийн twister шиг гэдэг таахгүй. Тэгэд ингээд зүгээр задад үтчихсэн гэсэн чинь амар хайран санагдаад энэ гурван төрлийн бодолкийг бүгдээ хамт задалж үтцгээе. Оо, цагаан. Оо, энэ дээрийн араа don't bleach, wash cold, don't bring гинэ. Бити цайруул гинэ. Бэлиснатай, мэлиснатай, цайруулах тийм бодистой тийм юм дугаж болохгүй маань. Хүт уусан дугаа гэж юм. Тэгээд ring гэдэг чинь одоо бити мушиг гэсэн үг юм байна та. Оо. Боо юм аяах юм уу? Ардаа ийм зургтай. Урт нь ийм, урт нь айгүй юм бүрэн цэвэрхэн юм байна. Окей. Кайп. Гэнэ. Тэйм цагаан өнгө их байна. Оо, энэ нараа ийм джинс юм шиг өнгөтэй. Ийм. Энийг одоо ямар өнгө юм бэ? Оо, энэ артлын зург нь өөр юм шээс. Ийм юм байна. Материал нь амар гоё таалагд. Зөөлхөн бөөлрөхгүй юм шиг байна. А энэ нь болохоор юм хөхөнгөтэй юм байна. Артлын зург нэмэр юм уу зург байна. За энэ гурван төрлийн подкасттай болсон байна. Тэгээ гоё подкаст болсон Кайпихан да баярлаа. Тэгээ сонирхтэй Instagram дээр орж үзээрэй. Тэгээ миний өмнө бас оруулсан хувцснууд таалагдчихвэл description дээр нь бас линк нь оруулчих. Шууд тэр линкээр ороод захиалчих болно шүү. Заавал ингээл онлайн шопинг ч юм уу хамтар дамжуулах захиалгах шаардлага байхгүй. Өөртөө линк дээр нь дараад ороод захиалчих болдгийг шүү. Өнөөрэй хятадд яг ойлгож авсан зүйл заа юу? Монголд болж исэн VPN хятадд очиж болохоо ойлцсан. Тэгээ VPN-ийг VPN-ээс татах шаардлагатай болсон ч их шиг. Тэгээд VPN амар олон VPN үү гэсэн татаад явах хэрэгтэй юм блэ. Тэгж агаад одоо iPhone дээр байдаг Google Map хятадтай map хоёр өөр. Тэгээд одоо яг нөгөө нэг яг миний харснаар Google Map дээр байгаа одоо тэр газрын зураг дээр байгаа одоо Бээжингийн байршил сал өөр болцсон бэлээ, замнууд нь өөр болцсон бэлээ. Дэлгүүр мүлгүүрийн байршил ингээ хайгаад очихоор ердөөсөө байхгүй. Тэгээ явж байгаа замаа харахаар зүгээр ингээ байшингийн голоор яваадсан. Тим болохоор одоо Google Map дээрх Бээжин бол яг хэдэн жилийн өмнөх Бээжин юм шиг байгаа. Тим болохоор яг хятадын бас эсвэл одоо тэр map-ийг татаж явах хэрэгтэй. Гэтэ ер нь л хятадын map-ыг татаж явна гэхээс илүү яг хятад хөтчтэй явсан хамаагүй дээр юм билээ, өвөр Монгол хөтчтэй. Тэгэхгүй бол Бээжин чи асар том, хааш явахаа мэдэхгүй, англи хэлтэй хүмүүс таг бүр нэгч байхгүй. Би бүр үнэхээр англи хэл хэн ч хэрэггүй байх гэдэг Бээжинд очиод ойлгосон. Хятадууд үнэхээр амар бааварттай юм билээ. Зүгээр чи бидний хэлээр ариулаар бид нар чиний хэлээр ярихгүй гэд. Бүр үнэхээр юу ч мэдэхгүй. Тэгэд Google Translate дээр би нөгөө нэг хятад хэл татчих байгаахгүй юу? Тэгэд би ингээд хятадаар ингээд одоо англиар асуултаа бичээл орчуулад үзүүлэнгүүт өөдөөс хариулахаар би юу ч ойлгохгүй. Юу ч ойлгохгүй. Тоогоо хүртэл өөр зан ингээд 2 моёр 4 мөрөг гэжгүй, 7 молоо гэжгүй шал өөр өөр заагаад тийм ер нь хөтчтэй явсан дээр юм бэлээ. Тэгээд хотын захад буух ер нь дэмий юм бэлээ. Бүх юмнаас амар хоол, дэлгүүр нь хоол. Тэгээд буудлын дээр бас үлсэн штэ дэлгүүр ороод тажилтны хоолны газар марцраар орцгийг аягүй хоол. Тийм тийм болохоор
яг хотын төвдөө дэлгүүр ойрхон хэсэгтэй парк ойрхон тэр Universal Studio ойрхон тийм ер нь яг ойрхон төв хэсэгт буусан дээр юм бэлээ. Туркт болохоор өөрөхгүй, туркт болохоор ингээд бидний хэлээр ярих гэж амар хичээдэг. Бүр ингээд хэлээ ойлголох гэж амар хичээдэг. Бид нар баг ингээд үүнд ордог. Тэгсэн чинь хиттууд амар үүнд ордог юм бэлээ. Тэгээ хиттийн нэг амар том зах байсан. Байрон гэлөө. Тэр зах нь амар том бэлээ. Бүр үнэхээр амар том зах. Тэгээд юм амар хямдруулж авч болд юм бэлээ. Тэгээ тэр захаар ер нь заавал орч үзэх хэрэгтэй ах гэж бодсон. Тийм. Эчэндээ бас амар сонирн бүр ингээд байхгүй. Амар том моолуудаар бүр ингээ хайгаад ах чин байхгүй. Тэгээ Google Map дээр ингээ H&M гээ хайхаар яг байгаад байхгүй юу? Тэр Вампужин дээр ч ихсэн гудамжаар нь явж байгаа л өөнд ингээл тэгээ яг тэр газар нутсан шал үрзүүл. Тэр Өвөр Монгол хөтчийг болохоор өдрийн 400 янаар авсан. А гэхдээ нөгөө өдрийн 400 янаа ингээ бидний хүссэн газар хүрүүлж явж байгаа штэ. А гэхдээ нөгөө зогсоол дээр хүлээжтэй бидний дэлгүүр орж яхаад, дэлгүүр хийж яхаад, парк орж яхаад юм идж яхаад ч юм уу тэгээ тэр зогсоолын төлбөрийг болохоор тэр яхаа өөрө гаргана. Тэгээд тэр 400 янаас гадна тэр яхаа ингээ орой за зогсоол дээр биний тэдэн яа нөхсөн байна гэнгүү тэр мөнгө нь бас өгнө. А гэхдээ зогсоолын мөнгө өгөхгүй гэх юм бол 600 янаар тэр яхааг авч уулчилээ. Тэгээд гэхдээ зогсоолын мөнгөгүй биш зүгээр яг зогсоолын мөнгөний тусдаа нэмээд өгчөө гэж хэлвэл яг зардал багтаа санагдсан. Яг тэгвэл өглөө 10-аас орой 10 хүртэл явж байгаа хгүй юу? Дэлгүүр хийж байгаа. Тэр захаар явж байгаа. H&M орж байгаа. Тэснээд парк орж байгаа. Юм идж байгаа. Тэг нилээ ингээл явж ахт чинь л зогсоолын мөнгөний 70 ян гарсан. Тэг нийт 400 даллыг төлсөн. Хэрвээ 600 гүгсэн бол 130-аар шатах байсан мэлээ. 12 цагийн турш явж байгаа гэхэд тийм. Найлж үзэх амар гоё юм билээ. Дараагийн аялахыг яг ингээд тоочгалсан байгаа хот гэвэл яг Сөүлэн. Сөүлийн тикет одоогор сая 500 лээ. Тэгээ Blackpink-ийн тоглолтыг очиж үзэнгээ. За нэг 3 саяд багтаагаад аялалтад ирэх хэвчтэй. Тэгэд би яг өөрийгөө бодсон. Эсвэл яг мэдхгүй Beijing-ийн нөгөө жоохон захын буудалд нь бодсон болохоор ч юм уу. Би юм барилга харж тэгж аялах хүн биш байг гой байгаль харж аялах төрлийн хүн юм байна гэж өөрийгөө дүгнсэн. Гэтэ зөвхөн одоогийн байдлаар хэрвээ Beijing-ийн төвд нь босон бол арай өөр явах байсан бах. Эсвэл яг амар том мега сити тийм LA ч юм уу, New York ч юм уу гэл амар тийм Дубай ч юм уу тийм амар лаглаг барилгуудтай газар очивол өөрөөж магадгүй л хат. Гэтэл би яг юм нөгөө Бээжингийн аватар тэнгэрийн хаалга тэр идрийг үзмээр исэн. Данч тэгээд яг 4 хоног аялсан болохоор тэг юм зүгээр ингээ харанхуу очсон болохоор тэг ер нь маш сайн төлөвлөх хэрэгтэй юм билэ. Тэгээд тэр тэнгэрийн хаалга руу очих гэж байгаа бол багы тэнгэрийн хаалга дээрээ нэг 5 хоног гэж тооцоолоод нэгэнт л очиж байгаа юм чинь бүх юм амар гоё үзээд тийм тэгээд дараа нь хотын төвдөөний 3 хоног ч юм уу те нэг өдрийн Universal Studio дээр нэг өдөр нь ингээл дэлгүүр хийсэл ч юм уу те яг тэгж 7-8 хоног ч юм уу тэгж аялна гэж төлөвлөх ёстой юм шиг байлаа гэж бодсон. Одоо ч хон туршлагатай болсон. Гэтэ гоёла. За тэгээ бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзъя. Бай бай.